Guess брэнд маань өөрөө 1971 онд бас Америкийн Калифорни мужид үүсэн байгуулагдсан байдیں۔ Гэтэ анх джинсэн бүтээгдэхүүнээр үйл ажиллагаа эхэлсэн боловч явандаа өдөр тутмын хувцсны ийм брэнд болж өргөжсөн байгаа. Яг Guess бол өөрөө бэлэн хувцс гэхээсээ илүү цүнх, гутал, гоёл чимэглэл, цаг, нүдний шилгэд маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг багтаасан байдгийн. Бусад брендийг бол шинэ брендийг оруулж ирээд нутагшуулахад нэлээ их бидний зүгээс хүчин чармаалт гаргадаг байсан бол Guess брендийн хувьд Монгол танигдсан гэдгээрээ бас давуу тал болж бидний одоо нутагшуулах үйл ажиллагаа маань харьцангуй бас хөнгөн болсон юм болов гэж бид нар бас дүгнж үзэж байгаа. Анх бидний хувьд Guess брендийг Монголд оруулж ирэхдээ Хүннү Mall-д хамгийн анх санал тавьсан. Яагаад бид нар Хүннү Mall-д санал тавьсан бэ гэхээр Хүннү Mall маань өөрөө гаднаа маш олон автомашины зогсоолттой, дотроо маш олон хоолны газартай, entertainment түүттэй, тэгээ байнгын ингээд тасралтгүй худалдан авагчтай зориулсан үйл ажиллагаанууд хийдэг учраас хүний урсгал маш сайн байдаг. Тийм учраас бид нар анхны дэлгүүрээ Хүннү Mall-д нэх нь зөв үү гэдэг шийдэлд хүрээд анх Хүннү Mall-ынхаа захиргаанд санал тавьж байсан. Тэгээд Guess брендийг бид нар бас нутагшуулгатай мөн л адил яг тухайн брендийнхаа тохижилт, тавилга, үйлчилгээ, стандарт юу гэдэг бүгдийг энэ дэлгүүртээ шингээхийг зорж ажилласан. Хүннү Mall-ын удирдлагын багтай ажиллахад маш сайхан байдаг. Яагаад гэхээр ингээд аль аль талдаа тавьсан саналыг маш найрсгаар хүлээж авч үйл ажиллагаа болохын төлөө аль аль талаас аягүй хичээн чармаалт гаргаж ажилладаг. За, цаашид бидний хамтын ажиллагаа улам өргөжөж, маш олон брэндүүдийг хамтран Монгол улсадаа нутагшуулж, хэрэглэгчдийнхээ таашаалд нийцсэн үйлчилгээнүүдийг бий болох байхаа гэж найдаж байна. За, ингээд Хүннү Mall-ынхаа хамт олонд айн баярын мэнд хүргэе, цааш цааштай ажилд нь амжилт хүсье. 10 жилийн түүх гэдэг бол маш ингээд богинохон боловч яг үйл ажиллагааны хувьд маш олон үйл ажиллагаа хийсэн нэлээд урт хугацааны түүх байдаг. За, тэгээд Хүннү Mall-ынхаа хамт олонд 10 жилийн айн баярын мэнд хүргэе. Ингээд цааш цаашдын түүхээ бүтээхэд та бүхнийг улам их амжилт гаргаж, улам олон олон үйл ажиллагаа явуулж, хамтран ажиллагч байгууллагатаа байнгын гой гой санал тавьж байгаарай гэж хүсье.